Мэдэхгүй гэдэг мянган үгний таглаа. Мэдэхгүй байх, мэдэхгүй гэж хэлэх амархан. Мэдлэггүйгээсээ, мэдэхгүйгээсээ, мэдэхгүй хэрнээ мэддэг царайлснаасаа мэдэгдэхгүй алга болсон хүмүүс олон байдаг. Эрх чөлөө ямар үнэтэй вэ? Элэг бүтэн явах, эх оронтой байх. Энэ биеэ өөрөө мэдэх хэр чухал вэ? Үнэгүй бяцлаг хавханд хөнгө алгалж сэтгэл гижигдсэн зүйлс загасны дэгэнд байдаг. Итгэл гэдэг сохор мэдрэмжинд найдаж энэ хэсэг яргачдад маргаашаа бэлгэлсэн ор сураггүй болсон олон хүмүүс одоо юу бодож хаана байдаг болов? Мэдлэг, мэдээлэл энэ бол таны эрх чөлөөтэй байх эх үндэс. Нийслэлийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл. Тагнуулын ерөнхий газар.